Яг үнэндээ бид хоёрт одоо урт өргөөшөө нэг 1000 доллартай. Тэгээ бүх юмаа ерөнхийдөө тэндээ ингээл бүх юмаа одоо зориулаад хүрээд ирсэн хүмүүс чинь тэгээд ажил олдохгүй, одоо юу л хэсэг хийхтэй тэгэл олдсон бүх юмыг л хийжсэн. Би одоо эхлээд хүүхэд харж байлаа, тухайн үед айлын хүүхэд харж байлаа. Дээрэс нь аз болж бас нэг айл цэвэрлэгээнд явах тийм боломж олдоод одоо хэлгүй байгаа шүү дээ. Одоо ямар ч тийм эх үүсвэр байхгүй. Тэгээд ирээд тэгж явж байгаад яг нэг 2 сар бараг төхүүлээд манай хүн ерөнхийдөө нэг тогтмол ажилд орсон доо. Тэгж л нэг ёстой нэг аврагдсан. Тэрнээс ш ер нь бол одоо маш хэцүү байсан. Тухайн яг 1-2 сарын хугацаанд одоо яана юу хийчихэв дээ л гэж бодож ирсэн. Яг үнэндээ бид хоёрт одоо урт өргөөшөө нэг 1000 доллартай. Тэгээ бүх юмаа ерөнхийдөө тэндээ ингээл бүх юмаа одоо зориулаад хүрээд ирсэн хүмүүс чинь тэгээд ажил олдохгүй, одоо юу л хэсэг хийхтэй тэгэл олдсон бүх юмыг л хийжсэн. Би одоо эхлээд хүүхэд харж байлаа, тухайн үед айлын хүүхэд харж байлаа. Дээрэс нь аз болж бас нэг айл цэвэрлэгээнд явах тийм боломж олдоод одоо хэлгүй байгаа шүү дээ. Одоо ямар ч тийм эх үүсвэр байхгүй. Тэгээд ирээд тэгж явж байгаад яг нэг 2 сар бараг төхүүлээд манай хүн ерөнхийдөө нэг тогтмол ажилд орсон доо. Тэгж л нэг ёстой нэг аврагдсан. Тэрнээс ш ер нь бол одоо маш хэцүү байсан. Тухайн яг 1-2 сарын хугацаанд одоо яана юу хийчихэв дээ л гэж бодож ирсэн.